Өнөчтэй баг барилт болчих юм болох нь вэ? Жохон эхтэй оролцож ил саналаа ярьж ил байноус өрөдөрч. Заавал тэнд очил тэрийг улааж хэрэлдээд байх ямар хэрэг баг. Аа. Бибиндээ шүүмжилж болноо. За хоёр дахьудаа сануулж байна шүү. Хуралдаанд оролцох хэрэг чинь ингээд жаахан бибиндээ оролцож болохгүй шүү. Бүгдээрээ хилтэй хөлтэй шүү. Тэ. За тэгээ энэ төсвийн тодтоглыг хилцчих ч одоо юуруу яваад орчих вэ? Ямар сэдвэр вэ? Тэг ер нь бол энэ ард түмний хитэн юм хөсөөд байгаа шүү дээ. Одоо жишээлбэл хөдөө очиход хөдөөгийн малчд бол энэ нэг маллын одоо гаралтай түүхий дарын ширний үнийг махны үнийг нэмэгдүүлээд өгөөч гэдэг хүсэл тавьж байгаа. Тэгээ энийг нь одоо хуулиар бүх хуулиудаараа бүх боломж нөхцлөөр ажиллаад ажиллаад тэр арын ширнийх нь үйлдвэрийг ноос нолоох нь үйлдвэрийг нь барьж өгж боловсруулж гарахгүй бол үнэн нэмэгдэхгүй юм билээ. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийг нь барьж өгж ажилд нь оруулах одоо энэ юмыг төсвийн бодлогоор одоо дэмжиж явах боломж хэрэгтэй. Энэ 300 гаруй мянган малчтай холбоотой асуудал байж байгаа. Ипотекийн зээлийн асуудал байж. Ипотекийн зээл дээр одоо бид нар 6% болгож бууруулнаа гэдээ амлалтсан байж байгаа. Нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байгаа. Иргэн анх байр авах юм бол ипотекийн зээлийн 30% төлөхгүйгээр авдаг болно гэж байгаа. Энэ бодлого руу бид нар төсвийн бодлогоор дэмжиж яаж явуулж чадах вэ? Энийг хурдан хийх хэрэгтэй байгаа. Ер нь нэг жоохон тийм зөргөттэй зөргөттэй алхам хийчмээр л юм байлээ дээ. Энэ Улаанбаатар хотод байна, аймгийн төвүүдэд байж байгаа энэ гэр хорооллыг орон сууцчлуулах асуудал байж байна. Малчтынхаа орлогыг нэмэгдүүлэх асуудал байж байна. Ийм ийм зүйл рүү бол жоохон зөргөттэй алхам хийгээд энэ байгалийн баялгаа урчилцараад зээл аваад тэрүүгээр яг ийм ийм бодтой юм хийнэ гэдээ алхаж яагаад болдгүй юм бэ? Одоо ингээд энэ жижиг дагуул хотууд гэдээ ингээд ярьж байна. Дулааны цахилгаан станцнаас ахуулаад өчнөө асуудлууд бий болно. Тэгээ ийм ийм зүйлүүд рүүгээ бол жоохон алхсан. Ирэх жилийн одоо 21 оны улсын төсвийг бол тийм л одоо байдлаар хийгээсэ гэж бод хүсэж байгаа. Нийгэмд энэ бөглөрөөд байгаа, тагалраад хүсээд байгаа олон жил шийдэгдэхгүй байгаа ажлуудыг нь шийддэг. Ийм л парламент, ийм л засгийн газар, ийм одоо үр дүнтэй нэг 4 жил байгаасаа л гэж ингэж бодож байгаа. Ард түмэн ч гэсэн тэгж хүлээж байгаа. Тийм учраас бол одоо ирэх жилийн улсын төс одоо төсвийн тодтгол дээр бол яамаг ийм юмнууд яриад нэмэргүүлдэ. Ер нь зүгээр ирэх жилийн улсын төсвийг оруулж ирэхдээ бол асуудал гарцсан гэж шийдсэн. Ажлын байр нэмэгдээд дагаад явна шин. Одоо жишээлбэл ирэх жилээс 2022 оноос эхлээл 5 толгой нүүрсний чинь орлого төмөр зам баригдчихаар жилийн 2 тэрбум болно гэсэн юм төсөл 2 тэрбум долларт тэнцэх борлуулалт хийнэ гэсэн төсөөл үйтсэн л үуч. Тэгэхээр 5 жил 10 жилийнхаа энэ байгалийн байлгаан борлуулах зардлаа босгочиж болно шүү дээ, өрчилж босгоод. Тэгээд энэ Монгол улсад одоо шийдэгдэхгүй олон жил шийдлээ хүлээж байгаа. Энэ ард түмний шийдээд өгөөсэй гэж хүсээд байгаа тэр юмнуудыг нь шийдэл өгчих хэрэгтэй байна. Одоо энэ банкны системнийх нь бүтцийнх нь өөрчлөлт хийдэг юм уу? Энэ шинжилгийг нь хийх хэрэгтэй. Тэр хоромтлтой хүүхэд энэ төр гээд яриад байх. Тэгээд одоо халамж баламж гэсэн олон юм ярих бах. Гэхдээ төр юм бол өөрөө энэ юм дээр иргэдтэй. Ялангуяа энэ ковидын үед бол анхаарлаа хандуулахаас гараа сунгахаас өөр яах юм. Одоо манай зарим хүмүүс энэ өрөвдөр жид нар төрүүнээс хойш яриа л байгаа. Ийм дэлхийд даяараа өгж байгаа шин. Дэлхийд даяараа ард иргэдтэй төр нь харж гараа сунгахаас өөр арга хэмжээ авахаас бодлого зохицуулалт хийхээс өөр аргагүй байдал дэлхийн нийтээр илэрлээ шнь. Тэгэхээр тэрний үр дүнд л өнөөдөр ийм нөхцөл байдалтай болол төсвийн тодтгол хийгээ сууж ийна л гэж ингэж ойлгож байгаа. Тийм зүйлийг одоо бас хэлъя гэж бодож байна. Тэгэхээр тийм асуудал шийдсэн одоо төсвийг ирэх жилийн одоо улсын төсвийг оруулж ирэхэд одоо сар гарахны дараа л орж ирнэ. Ингээд явна гэдэг ийм саналыг хэлъя гэж бодож байна. За, Жамбалын Гамбатар гэшүүн өглөө.